Монгол Улсын санхүүгийн зах зээлийг банкны салбарт тэр чигтээ удирдах байна. Мөн банкны бус байгууллагууд хөгжиж чадахгүй үдээ хүрсэн нь улс төрийн тогтворгүй нөхцөл байдлолоод хууль засаглалын буруу үйл ажиллагаанаас үүдсэн гэж судлаачид тайлбарллаа. Монгол Улсын санхүүгийн зах зээлийн ачааг банкны салбар дангаараа үрдэг гэж ойлгож байна. Эргээд зөвхөн арилжааны банкар дамжуулж санхүүгийн үйлчлэгийг авдаг учраас бусад зах зээл хөгжих боломж тийм ч их харагдахгүй байна. Гэтэл дэлхийн бусад улс орнууд хөрөнгөний мөржөөрөд дамжуулан арилжааны аймаг хийх гол хэрэгслээ болгох ажлууд хийж хөгжиж байгаа юм а. Юусе хувьцаа ч хөрөнгөний зах зээл ч банк ч одоо зээлийн хүү яагаад өндөр байна гэдэг шалтгаан нь Монгол улсад ердөөсөө энэ нийт эрсдлийн түвшин байна те. Тэр нь бол бас өндөр байгаа юм л одоо бизнес ихэд асар тэг бол олон байна. Авилгал их байна. За бүртгэдэггүй асуудал байна. Улс төрөөс хамааралтай асуудал байна. Засгийн солигддаг асуудал байна. Ингээ явж яг судалгаагаар бүр нотлогдсон байгаа. Монгол улс өрсөлдөх чадрын судалгаагаар санхүүгийн зах зээл нь 5 зүйлээр давуутай, 5 зүйлээр муу сул байгаа. 5 сул зүйл дотор нь ердөөсөө л төр засгаас хамааралтай, тогтворгүй байдал. Ингээд төр засгийн солигддог. За тэгээд одоо сайд нарын ч юм уу ямар нэгэн байдлаар тэр манлайлагчт нь алсын хараагүй ч юм уу бодлого нь тогтвортой биш, залхамж чанаргүй. Хуримтлал үүсгэж хүүгийн орлого олох зорилгоор иргэд банкнд мөнгө хадгалуулдаг бол бизнесийн үйл ажиллагаа өргөжүүлэх сонирхолтой нь банкнаас зээл хүсдэг. Тэгвэл хөрөнгөний мөржөөр дамжуулж санхүүжилт хэрэгтэй байгууллагууд хувьцаа бонд зэрэг үндэс цаас гаргадаг юм. Нөгөө талаас мөнгө өсгөж ашиг олох гэсэн иргэд тухайн хувьцаа бондыг худалдаа авах замаар хөрөнгө оруулалт хийдэг гэж ойлгож байна. Харин Монгол улсад банкны салбар хөгжсөн болохоос биш иргэд хувьцаагаар ашиг олох эсвэл хөрөнгө оруулалт хийх гэсэн ойлголтгүй байна. Одоо жишээлбэл зээлийн хүүг сая буулгаж штэ. Малчны зээлийн хүүг буулгалаа. Уг нь сайн. Ипотекийн зээлийн хүүг буулгалаа сайн. Гэхдээ эн чинь цаана амьд зах зээлээр явж байгаа биш хүчээр ингээд зах зээлээ эвдэж байгаа асуудал юм л. Ингэж буулгаад байх юм бол хүмүүс ч гэсэндээ бизнесийн зээлийн хүүг буулгаад өгөх гэж хүсэж штэ. Тэг үүний чинь цааныг санхүүгийн зах зээл механизм ажиллахгүй байгаа юм. Тэг үүнийг бол ингэж хүчээр буулгахгүй цаана тэр эрсдэлтэй орчинг сайжруулад ирэх юм бол аяндаа сайжрах юм бол эрсдлийн орчин гэж байгаа нь одоо хууль тогтолцоо шүү дээ. Жишээл хөдөл хөрөнгийн бүртгэлийг яагаад хийхгүй байсан үдий болтол одоо бүртгэлийн газар байна тэр үндсэн хуулийн цэцтэй холбоотой тэр асуудлууд байна тэр бол бүгдээрээ энэ зээлийн хүү өндөр байгаагийн шалтгаан компаниуд хувьцаа гаргаж болдоггүй шалтгаан хувьцаа гаргачих юм бол бүр дампуурчих гадайдгийн шалтгаан хүмүүс хувьцаа авч болдоггүй шалтгаан ердөөсөө энэ л. Арилжааны банкудаас гадна хөрөнгөний бирж брокер дилерийн компани банк бус санхүүгийн байгууллага хадгаламж зээлийн хоршоо гэх мэт санхүүгийн байгууллагуудыг хөгжүүлж чадвал банк хамаг эрсдлээ үрдэг байдал үгүй болох ажээ. Санхүүгийн зах зээлд банкны эзлэх 95% бууруулах, бусад салбар эзэлж байгаа 5% нэмэгдүүлэх шаардлага байна. Мөн даалгавчийн харьцаатай байх хэтийн бодлого баримтлах хэрэгтэйг судлаач хэллээ.